Сайн байцгаана уу? Гэртээ йога хуудсны маань йог хийж сурцгаая гэсэн 12 дугаар сарын маань хөтөлбөрийн 16 дахь өдөр үргэлжилж байна. За өнөөдрийн маань хичээл болохоор тайвшруулах йог гэсэн байгаа. За өнөөдрийн хичээлийг яагаад тайвшруулах йог вэ гэж ингэж одоо календар дээрээ гаргасан гэхээр өнөөдөр бүтэнсэ өдөр тийм ээ. За ерөнхийдөө хүн бүтэнсэ өдрөө сайхан тайвшираад тий бодол санаагаа зэгцлээд тэгээд нэг ямар ч хэсэн нэг тийм яарсан, догтлсон, адгсан тийм сэтгэлгээ одоо тэр бүтэнсэ өдөр байх юм бол тэрийг сайхан намжаагаад дараад тайвширж аваад нэг сайхан унтаад авах юм бол дараа 7 хоногийн ажил үл тэр чинээгээрээ сайхан тийм тогтун үргэлжилдэг байгаа. Тийм болохоор өнөөдөр та бүхэн сайхан тайвшруулах йога хийгээд тэгээд одоо нөгөө энэ 7 хоногт юу хийсэн, үр дүнгээ сайхан бодоод те одоо дараа 7 хоногт одоо юу хийх вэ гэдэг юм уу те ямар ч байсан сайхан аливаа зүйлийг нэг тийм тайван байдлаар одоо дүгнээд төлөвлөөр гэж одоо хүсэж байна. За тэгээд өнөөдрийн маань хичээлийг бас та бүхэн дараа нэг тийм сэтгэл тийм их тийм бачуурсан те одоо хин нэгнтэй ам мурыгаач ч юм уу гэдэг юм уу эсвэл одоо нийгмийн сөрөг зүйлүүдээс болоод сэтгэл санаа хямраацч гэдэг юм уу нэг тийм бачуу уууд байдаг шүү дээ. Яг тийм бачуу уууд байх юм бол өнөөдрийн хичээлийг тахиж гаргаж ирж агаад тэгээд дагаад хийгээд үзэж болно. За тэгэхээр ямар сайхан тайвшралыг та бүхэн одоо мэдэрхийг өнөөдрийнхөө хичээлийг хамт дагаж хийгээд тэгээд үзцгээе. За ингээд өнөөдрийнхөө хичээлд тавтай морил. За бүгдээрээ хичээлээ сөхөрт суугаад эхлэе. Матрасныхаа дунд ирээд за тэгээ сөхөр суужгаад гарынхаа алхыг дээш нь тавьжгаад харцыг нэг бол сайхан тогтоогоод эсвэл нүдэн анжуулна тий. Тэгэд гой өндөр цих сууж өгөөд энд ч нэ тайвшраад амрый. Амьсгал авч гаргаад өөрийнхөө амьсгалыг ажиглаарай. За тэгээд айж унхан өөрийнхөө бодлыг ажиглаад магадгүй те өчигдрийн өнөөдрийн эсвэл маргаашийн тухайх ямарваа нэг тийм бодол орж ирээд таны ингээд нэг тийм төвлөрөх байдлыг үүсэхгүй нэг сэтгэл тогтохгүй байгаад байх юм бол айл олох тэр бодлыг ажиглаад нөгөө нэг ор сартын үйлгэр дээр гардаг штэ Ивамын оройноос өглөө сэргэлэн гэдэг те одоо бүгдээрээ унтаж амарцгаая гэж нэг тэгдэг шв. Яг тэрийн шиг одоо тэр зүйлийг бодож шаналхын оронд зүгээр за дараа нь те йогийнхоо хичээлийн дараа бодъё. Одоо орхив би одоо нэг сайхан цэнеглээд өөрөө өөрийгөө нэг цэнеглээд авъя. Батарейгаа цэнеглээд авъя гэдэг байдлаар хандаад тэгээ сайхан тайвшир. Амьсгалаа ажиглаад одоо юрдийн гүнзгий амьсгал аваад үзье. Үргэлжлүүлээд нэг 3 удаа ужаа амьсгалаар амьсгалъя. Хоолоогоор амьсгална тийм ээ. Амьсгал авахд хамрын хөндөгөөр агаар ороод яг нэг хоолоо эргэнээд амьсгал орж гарч байгаа нь мэдрэгдэнэ. За амьсгалцгаая. За үргэлжлүүлээд өөрийнхөө амьсгалаараа зөөлх нүдийг нээгээд за тэгээд дөрвөн хөллөд ширээ байрал дээр ирээ. Дөрвөн мөчөд тань ширээний хөл болоод нуруу тань ширээний тавцан болж байгаа тийм ээ. За одоо энэ чэнээс үнэ мур тасглаа хийн. Нуруугаа сайхан хотоологж аваад тэгээд дэшиг орж.
Жүйнээ амьсгалаад аваарай, амьсгал аваад гаргая. Амьсгал авахдаа одоо буцаад бүхтийгөөд хүүснийхээ нүх рүү гараад үнэ. Бүр сайхан бүхтийгөөд, тултлан бүхтийгөөд. Амьсгал аваад хотоогоод үнэ. Гаргаад муур. Үргэлжлүүлээд хийгээд аваарай. Өөрийнхөө амьсгал тохируулаад. Амьсгал авлаа үнэ. Энэ үнэ муур тасгал айгүй гоё тасгал. Нурууг амар гоё сэрэж өгдөг булчингуудын чилээг нь маш сайхан гаргаж өгдөг. За сүлжүүдаа. Мяу муур. За удаа жоохон буцаад ширээ байрал дээр ирлээ. Энчээсээ юу гарынхаа алга руу арч. За гарынхаа алгыг харж агаад одоо хоёр гараа хоёр тийш нь ингээд тавь. Тэгээд урагш нь чингийг шилжүүлээд хоош нь чингийг шилжүүлээд урагш нь за одоо гой тойроод үзье. Яг цээж ирээ ингээд тойрог зурж байгаа юм шиг тойроод яг алган дээр чинь нөгөө жин ингээд хуваарлагдаад буцаад явж байгаа тий. За одоо айж уухан алгаа доктор тийш нь харуулъя. Тэгээд бас нөгөө тойрогоо эсрэг тал руу зураад. За одоо нөгөө тал руу зураад үгүй. Яг жингийг ингээд урагш нь хойш нь хажуу тийш нь шилжүүлээд тойрог зурна тий. За одоо алгыг өөрлөгө харуулна. Хуруунуудын өвдөгрүүгээ харуулна. Тэгээд жингээ урагш нь шилжүүллээ. Хойш нь шилжүүлээд өшөө хойшоо явуулаад өшөө хойшоо явуулаад тохоо тэгшгэн байгаа тийм манайха алхчин газраас хөндөрхгүйгээр хоошоо сайхан яваад өг мөрийг сулал. За одоо буцаад урагшаага явлаа. Дахиад хоошоо. Мөрийг гой сулал, тохоог тэгшил тэгж агаад хоошоо. За ажимхан буцаагаад тавила. Өөрийнхөө алгыг ажиглаараа юм чинь. За одоо хоошоо үлмитэрэг гიშгэж агаад доошоос нь хоргоор. Өгцгийн өндөр өргөөд өвдгийг нуулж агаад дал мөрөөрөө доошоо суллаад толгоогоо сул хаяад тэгээд өгцгийг дээш нь өндөр өргөдөг. Тэгээ одоо өвдгийг хэвээр сайхан нуулж агаад духа матрасанд хөргөх гэж байгаа юм шиг доошоо дараадаг. Яг ингэж дал мөрчин гой сунж өгнө. За одоо айж юмхан өгцгийг өргөөд өлми дээрээ тултал нь гараад хевлийг эцсээ дотгош нь тат. Тэгээд гой хевлийн хоёр ойртуулж байгаа юм шиг хооронд нь ойртуулад. Тэгээ өсгийгөө матрас руу. За айж юмхан хоёр гарынхаа дундарлаа. Амьсгал гарахтаа өвдгөө нуулж агаад хөнкөө болохоор хоёр гарынхаа дунд ирлээ. За тэгээд амьсгал гарахтаа толгоо сулчих. Гар толгоо бүгдийг суллаад толгоос хэсрээд үзье. Сайхан сул байна уугүй юу? Болжгаад чагтлчих. Тэг хевлийгээ дотгош нь тат. Тэгжээд амьсгал аваад айж уухан дэшийгээ суллаа. Гаргаад хоёр гар зүрхний урд тайвшрээ. Нэг сайхан гүнзгий амьсгал аваад гаргачих. За дахиад амьсгал авахдаа хоёр гараараа дээшээ суналаа. Хоошоо хатаах гээд үзье. Хөөб. Амьсгал гаргаад одоо урагшаага сунаад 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 өвдгийг нуглаад тэгээд хоёр гар хөлийн хоёр талд одоо амьсгал авахдаа урагшаага хараад нуруу зүгээрээ сун өвдөг нугларсан байж болно. Амьсгал гаргахдаа хоошоого баруун үлийг том тавь. Тэгээд өвдгийн газар өлмийг нь хойшин чигээдэг. За одоо урдлынхаа өвдгийг ажиглаараа. Урдлын өвдөгч нь дээшигээ 90 градус. Хэрвээ зарим нэг нь магадгүй одоо яг ингэсэн хийж явах юм бол өвдгөө хэтэрхий нуглаад тавхаач нь газар хөрөхгүй те. Ингээд жинчин урагшаага хуваарлагдсан ингэсэн суд байж явах юм бол өвдгийг хоош нь татаад чинь дээшигээ 90 градус ирч. Өвдлийг чинь өвдөг газар өлмигөөр нь идэвхтэй подиумороо матрас руугаа ингээд юу яагаад эсэргүүцээд. Тэгээ арцаг ташаа сулал хоёр гар ташаан дээр. Тайвш. Одоо амьсгал аваад хоёр гараг дээшээ сунглаа. Гаргаад гараараа хойшоо яваад.
амьсгал аваад гарынхаа үзүүрээр сунаад, амьсгал гарахтаа хоёр гарыг хоёр тийш нь кактус шиг буулгаад, тэгээд хоошоогоо гараа буулгаад бай. Тэгээд хоошоогоо харах гээд үзье. Аа, жоохон буцлаа, хоёр гарыг тавиад, хөлийн хоёр тал тавиад, тэгээд хойдлынхаа үлмээр гიშгэж агаад, өвдгийн жоо урагшлуулж агаад, хөлөө татлаа. Энчэнэ амьсгал аваад муур байрлал хоёр өвд хөл чинь нийлсэн байгаа. Амьсгал гарахтаа хоошоогоо бүхтийж огоод өгзөг рүүгээ суугаад дух матрасн дээр. За ажимхан үндийлөө. Одоо зүүн хөлийг урагшна. Уюулээ. Бишээ, баруун хөлийг урагшна. За тэгээ баруун хөлийг урдталтаа тавиад хоёр гарыг ташаан дээрээ тавьж агаад агаарцаг ташаагаас яхан суллаад яг энэ нэг юм аарцэг ташаа тий нөгөө аарцэгний чинь ингээд суурин болчингуудыг сайхан суллаа. Тэгээд болмоор авах юм бол хоёр гар дээш сунж. Амьсгал гаргаад гараараа хоошоо явах гээд үз. Тохоогийн сайхан тгшилж байгаа тэгээ гараараа сунаад үз. Амьсгал гарахтаа хоёр гарыг кактус шиг дилгээд тэгээ хоош нь буулга. Тэгээ бүр болмоор авах юм бол дээшгээ харцыг шилжүүлээд тэг бүр хоошоо гарах гэдэг үү. Аа, жимхэн буцлаа. Зөөлхөн яваад хоёр гарыг буцааж тавиад, хойтлынхаа үлмээр дээр гიშгэж хагаад, өвдгийг нь урагшлуулад, тэгээд хөп хоошоо хөлөө тавилаа. За, энэчнээс амьсгал аваад үнэ. Гаргаад одоо муур хийж хагаад, хоошоо өгзгийг тавиад, тэгээд дуу матрасн дээр гараараа суув. Эмчийн нэг амьсгал аваад гаргая. За, жимхэн хоёр гарынхаа дунд хараад алгыг матрасн дээрээ тавьж байгаа. Дэлми дээрээ гიშгээд доошо гарсан нохоо. Толгоос ул. Өвдгийг нуулж байгаа дал мөрөөрөө дахиад сайхан дараад үгүй. Аа, жимхэн амьсгал аваад хоёр гарынхаа дунд харлаа. Амьсгал гарахдаа том алхаад эсвэл хугасалж алхаад тэгээд амьсгал аваад уруу зүгээрээ урагшаа сунлаа. Гаргаад нүүр шилбрүү толгоос ул. За, одоо хоёр гарыг чагталж агаад сунглаа, чихээ авчаад амьсгал аваад дээшээ сунлаа. Гаргаад хоёр гар зүрхний урд. За, чанартаа нэг амьсгал аваад гаргая. Хоёр дахь тойрог амьсгал аваад хоёр гар дээшээ сунлаа. Хотоох жоом шиг хойшоогоо яваараа хотоогоо дүгүүрээ гараараа сунаад амьсгал гаргаад урагшаага сунаараа сунжаад өвдгийг нуглаад гиз гуин дээр хоёр гар хөлний хоёр талд нүрээ шилбрүү ойртуулад. Одоо амьсгал аваад уруу зүр урагшаага сунлаа, өвдөг нуглсан байгаа. Амьсгал гарахтаа хоошоогоо баруун хөлөөрөө том алхаад өвдгийг тавилаа. Тэгээд амьсгал аваад нэг бол гар ташаан дээр болмоор байх юм бол хоёр гараараа дээшээ сунаад хоёр гараа чагталчих. Тэгээд бугалгаараа хоёр чихээ авчаад амьсгал авч гарахтаа гараараа хоошоо явуул. Амьсгалаад агаарай. За, одоо амьсгал авч гарахтаа хоёр гарыг дилгээд тэгээд гарыг хоош нь буулглаа. Болмоор их юм бол харцыг дээшлүүлээ, таац руу харлаа. Бүр болмоор их юм бол хоошоо гарч үхье. Аа, чимхэн одоо буцаад гараа хөлнийхөө хоёр тал тавилаа. Тэгээд хөл хойтлынхаа үлмээр гიშгэж байгаа өвдгийг жоох урагшлуулж агаад хөлөө хоош нь татаад амьсгал аваад муур гаргаад хоошоогоо бүхтийж жоогоод өгзгийг өсгөн дээр дух матрасн дээр гараараа угшаа сунаад. За, ажимхан үндийлөө. Энчэнээс баруун хөлөө урагшна. Бүг татаад тэгээд хэрвээ таны өвдөг чинь энэ ч өвдөө тавих юм болов штэ тий. Өвдгөө тавьж агаад тэгээд урагшлуул. Тэнгүүд чинь тэр нэг уртлынх нь нөгөө нэг булчин хэсэг нь ингээд татагдж байгаа зурагшна. Тэнгүүт нь өлмийгөө чийгээд тэгээд таван хойтлынхаа хөлийн таван хуруугаар ингээд матрас руугаа итгэвтэй дараад тэгж агаад амьсгал аваад хоёр гар дээшээ сунлаа. Гаргаад даарцаг ташаг сулж үг. Яг энэ суурин булчингуудыг сайхан суллаад энэ уртлын булчингуудаа сайхан ингээд тайвшруулаад нээгээд яг энэ урталт чинь нөгөө нэг стрессийн тэр стрессээс болоод чангарсан булчингууд чинь энэ хавар ингээд хоригдлогдсон байдаг.
За одоо тэрийг сайхан сулж өгөн амьсгал аваад хоёргаар дээшээ сунлаа. За хэрэв сун чадахгүй бол зүгээр л энэ ингээд тайвшраад барьж агараа манайхаа. Болмоор авах юм бол хойшоо явна. Амьсгал авч гарахдаа хоёргаар кактус тайж хоёр гарыг хойш нь явуулаад болмоор их юм бол дээшгээ таац руу харлаа. Тэгээ бүр болмоор их юм бол хойшоо орж ирэв. Айжмхан буцаад урагшлалаа хоёр гараа тавьжгаад хойлтынхаа үлмитэр гიშгээд өвдгийн жоохон урагшлуулжгаад хөлөө хойш нь тавилаа. Тэгээ амьсгал аваад үнэ гаргаад хоошоогоо муур болж байгаад өгзгөө үсгийн дээрээ тавиад дуух матрасн дээр гар сунсан хэвээрээ. Айж юмхан үлми дээрээ гიშгэж агаад хошоогоо доош харснахоо. За одоо хоёр гарынхаа дунд төрлөө. Авьсгал гарахтаа өвдгөө сайхан нуулж агаад хопа нэг хөл урд ирлээ, хоёр хөл нийллээ. Амьсгал аваад хоёр нуруу үзүгээр урагшаа суналаа. Гаргаад нүүр шилбрүү. Толгой үзүгээ сайхан сэсрээ суллаад. За амьсгал аваад хоёр гараа сунж агаад дээшээ өндөлөө. Гаргаад хоёр гар зүрхний урд тайвшрээ. За одоо жоохон доошоо өвдгөлд суугаад матрасныхаа урд ирээ суучаарай. За тэгээ нөгөө бид нар жоохон байхдаа ингээ нөгөө хоёр өсгийгөө ингээ хоёр тийш нь болгоод ингээ суучдаг байсан шүү дээ. Одоо яг тэгж суу. Хэрвээ та ингээ сууж чадчихвэл ингээ суугаарай. Зарим хүмүүс маань болохоор ингээ сууж чаддгүй. За би хойноосоо харуулъя. Одоо ингээ суу. Тэгтээ бид нар өсгийгөө ингээ гадна тийш нь эргүүлээд ингээ суучдаг те. Яг ингээ суу. За хэрвээ яг ингэ суух гэсэн чи одоо зарим нь явахгүй эвгүй авах юм бол доороо нэг юм блок ч юм уу эсвэл дээр өөр юу ядгийг нэг юм говьтэх юм ингэж юу өгзөндөөроо ивээд сууж болдог. За бас нэг одоо жоохон жингийн илүүдэлтэй байх юм бол энэ хоёр ирээн булчингаа гадагш нь эргүүлж агаад тгээ бас хойшоо суугаад үзээрэй. Ингээд юмн дээрээ. За ингээд суухад танд хангалттай тийм одоо чаленжинг хангалттай юм сорилт эвгүй танд байх юм бол яг ингэж суугаад тэгээд аль болох нуруу үзүүгээ тэгшхийн ингэж суух хичээгээрээ. За ингэж суухад болж явах юм бол гарыг жоохон хоош нь тавиад тэгээ ингэж сууж болно. Цээжигдлгээд. А за бусд нь хангалттай тий ингэж суугаад хоёр шилбийг гадна талд нь харуул суугаад болж явах юм бол хоошоогоо баруун тохоогоо тавилаа. Зүүн тохоогоо тавилаа. Тэгээд хөлнийхөө улнаас барьжгаад сайхан нурууг хотоолгоод толгойнхоо оройг газар тавиад тэгээд доошоогоо хөвтгөн байна. За тэгээд хоёр гарыг сайхан дэлгээд хоёр гарынхаа тохооноос барьжгаа тоошоогоо тавилаа. За тэгээд сайхан харц дээшгээ зөөлхөн. За эсвэл нүдэ амж болно. Тэгээд энэ чинээ сайхан тайвшраад. За энэ хүү байрал маань субта вирасна гэд хэвтэж буу дайчин байрал гэх юм уу? Зоригт дайчин байрал байгаа. За тэгээд хэрвээ та ингээд хэвтгэд хангалттай эвтээхэн таата байх юм бол аль болох хоёр өвдгийг хооронд нь чүт чүт ойртуулах гад үзээрэй. Тэгээ сайхан тайвшруулаад энэ чинь хэвтээр. За энэ байрал бас их гоё тайвшралыг өгдөг байрал байгаа. Биеийн цээжний урдлын хэсгийг сайхан сунгаж өгч байгаа. За тэгээ таны нуруунд яг тэр хүний өөрийнх нь натуралны нумарсан байдлыг бий болгож өгдөг. Тэгээ сайхан амсгалаад тайвшраарай. Хэрвээ ямарваа нэг газар чинь эвгүй байх юм бол тэрийг ажиглаарай. За яг энэ байрлал руу ингэж орч чадаагүйнүүд нь болохоор би яг түрүүн алхамуудыг зааж өгсөн тийм яг тэр алхамууд дээр гоё цээжийг дэлгээд тэгээд амьсгалаа ажиглаад тайван сууж агараа
би ийм тат би ингэж чадахгүй байх би яац юм бол гэж би тийм бодорой хүн болгоо харилцан адилгүй учраас зүгээр тэгээд өөрийнхөө биеийг өмнө нь хилжилжсэнээр тэгэл яг байгаа чигээр нь хайрлаж хүлээж авах хэрэгтэй. За дайж ухаан гарыг суллаад өсгий нөөсөө барьж агаад ирсэн замаараа буцна. Хоёр тохоогоороо тохоолдоод өв зөөлхөн дилөө. Тэгээ нуруугаа сайхан ажиглаад нуруу бол сайн маш гоё хотож өгсөн байгаа тий. Тэгээ зарим нэрээ нуруу их чилээтэй байсан, нуруу янз бүр байсан бол одоо нуруунд чинь нилээ. Тим дохио өгөн тэрийгээ сайхан ажиглаарай тий. За тэгээ сайхан урагшаа өв сунж яаж агаад хоошоогоо юу байрал руу хөвтий. Шавасана байрал руу хөвтий. Оп. За дэшигээ шавасана байрал дээр ирж тэвтээд тайвшир. Сайхан ердийн гүнзгий амьсгал авч гаргаад юу ч бодохгүй сайхан хөвтий хийгээрээ. Юм бодогдоод байх юм бол түрүүн хэлсэн тий. Дараа нь бол ёо одоо би жоохон амармаар ажиллах. Тэр бодлыг сайхан жоохон амжаачих. Тэгээ сайхан тавшир. За одоо жоохон баруун өлөө цээжиндээ авчираад өв нөгөө нэг хэрвээ таны өвдөгч хангалттай цээжинд чи үрж явах юм бол хажуудлахын хавиргыг гуяа хавиргаа давлаад тэгээд өвдгийг өөрийнхөө суг руу ойртуулад өгн тэ. Тэгээд жийсэн хөлийнхөө өсгий өр итвэртэй жигээ тэгээд суг өвдөг хоёрыг бүр ойртуулад өгн. Тэгээ сайхан ердийн амьсгална. За одоо баруун гарыг хөлийнхөө гадна талаас барьжгаад мушгаад тэгээд баруун гарынхаа үзүүр рүү харж өгн тэ. Биеэ сайхан мушгаж өг. Аа жимхэн буцлаа. Хөлийг жигээд эсрэг талынхаа зүүн хөлийг өстой сайхан өөрлөгөө тэмрээд үг. Хоёр гараа хавсраад өвдөгнийхөө гаднад яг өвдөгнийхөө тэр юунаас барьж агаад тэгээд сууруугаа сайхан ойртуулад бараг суг мөр хоёроо ингээ бүр ойртуулад. Тэгээд жийсэн хөлийнхөө өсгий өөр итвэртэй жийж үгэн тийм ээ. Ахар сүлийг аль болох матраснаас хөндөрүүлэхгүй тэгээ сайхан бүх энэ хөвлий дотор байгаа нарийн бүтэнгээс бүх бие организмыг хөвлийн хөвлөд байгаа организмуудыг бүгдийг сайхан массажлаад өг. Амсгал авч гаргаад тайвшир. За, зөөлхөн баруун гарыг өргөжогоод зүүн гар хөлнийхөө гадталаас нь ингэж бариад тэгээд зүүн гарыг хажууд чинь алдлаа. Тэгээд баруун тишээ сайхан мушгаад болтол мушгараа миний мик шиг юм дирт нүгөө. За. За тэгээ сайхан юрдий амсгалаад амсгал авч гаргаад. За зөөлхөн буцаагаад боолглаа. За одоо хоёр хөлө хоёул ингийн нуулж гаад хоёр өвдгөө бариад авъя. Өвдгийг сайхан салгаад за тэгээд хоёр өвдгөө хоёр сугаруугаа аль болох ойртуулад ингээд хангалттай тэмрээд үг. Амьсгал авч гаргаад энэ чинээ тайвшир. За одоо бүр болмоор явбал ахиулаад нөгөө өчгчийн хичээл дээр заасан шиг долоовор дунд хуруугаараа эхийн хуруунаасаа бариад хөп. Нөгөө happy baby pose руу орно тэ. Аз жаргалтай хүүхэд байрлал. Жаргалтай бацаан байрлал гэд нэрлэлттэй юм. За тэгээд хоёр эхийн хуруунаасаа хөнхөн татаад ташаага хөлөө сайхан ингээд нээгээд үг. За жинхэнэ хоёр их улын нийлүүлж хагаад хөлнийхөө олноос байрлаа. За баригдахгүй байгаа хүмүүс маань уяатайгаа ажиллаарай тийм ээ. Ойрхон уяач юм уу тэлээгээр ингээд хөлнөөсөө барьж агаад
тэгээ ингээд бас татаад өгч болно тий. Хөнхөө татна. Хамгийн гол нь дал мөрчин сул газар хурж байгаа. Толгой үзүү чин суларч байгаа. Тэгээд өөрлөгөө татаж өгнө. За, уяаны шаардлага байхгүй гараараа татлаа бол гараараа татаад тэгээ одоо айчхан нуруугаа бүх дэлгөөд хүзүү хүзүүдлгоо өндийлгөөд үг. Тэгээд хөп өнкөр хөп өнкөр опа хөшөө далаацыг сайжруулад урагшаа хашаага өнкрөөд байгаарай манайхаа опа. За тэгж байгаа инерцээрээ өндийгөө тайвшраад баада кона санаа байрал дээрээ ирээ суя. За хөлнөөсөө сайхан татж байгаа нуруу үзүүгээр дээшээ сунж өгнө. Тэгээ хоёр ташаага сайхан дэлгээд за тэгээ матрасныхаа өмнө ирээд одоо бүгдээрээ сүүлчийнхаа хичээл маань ерөөдөө өндөрлж гээ. Өөр тэмдэгнэр сайхан зайвалд суугаад тэгээ сайхан нүдэн анж болно. Эсвэл нэг цэгийг сайхан ширтээд чим мудраагаараа барина. Гарынхаа ашхийн хуруу 7 хуруу нийлүүлээд хоёр нөгөө 3 хурууг нь бас нийлүүлээ. Тэгээ хооронд нь салгах чинь тий. Тэгээ тохоог тэгшлээд гарынхаа өвдгөн дээрээ авчираад алгаан дээш нь харуулад авчираа тавьчин тий. Тэгээ энэчнээс сайхан нуруу хүзүүгээрээ сунаад дээшээгээ маш гоё өндөр цэг сууж өгнө. Тэгээд энэ сайхан ирүүг жоохон хоолооругаа түлхээд хүзүүгээс дээшээгээ сунгаад өгнө. За тэгээд хөвлийгээ сайхан дотгошин татаад энэчнээ тавьшир. За энэчнээ хэрвээ таны хөлчин хурж явах юм бол над шиг ингээд хагас падмасана байрлалаар суугаад үзээрэй. А болохгүй бол яг хөө ингээд эвтэхэн завлаа суучин те. Энэ болмоор байл бүр бүтэн падмасанагаар ч суусан болно. Падмасана байрлал нь маш гоё хүнийг тайвшруулж, төвлөрүүлж өгдөг. Нэг өсөр бол тайвшрал гэдэг маань ерөөсөө төвлөрөл гэсэн үг. За тэгээд түрүүнийхээ байрсан чим мутрагаараа бариад нуруу үзүүрээ цих болоод нүдэн анаад энэчнээ тайвшраас уу. Тэгээ ердийн гүнзгий амьсгал авч гаргаад тайвшрий. За өнөөдрийнхөө хичээлийг ертөнцийн ахтагч аваа гэж үздэг ом гэсэн аваг, ом гэсэн терник уншаад 3 удаа уншаад тэгээд өндөрлөн. За та бүхэн маань маш сайхан суудлыг зэгцэн байгаа. Тэгээд тэр ом гэдэг аваг дуутахад тэр авааны тавтамжаар хүний бие хэрхэн гоё одоо сэргэж тэр эс мэдрэлүүд чинь хэрхэн гоё сэргэдэг та бүхэн одоо ажиглаарай. За ом аваг яаж уншдаг вэ гэхээр а о им гэсэн 3 аваа нийлээд тэгээд ом гэсэн аваа үүсгэдэг гэж үздэг. За а гэд эхлэхэд болохоор амьсгал аваад тэгээд гарахтаа а гэд эхлэхэд яг тэр нэг юу хөвлийнээс ингээд дээшээ огсож байгаа мэтэрмж төрнө. Тэгээд айжимдаа амьсгал чин дундраад гэт хэлэхэд чинь яг тэр нэг хоолонд ир чи ингээд юм чичиргээ үсээд яг тэр үед нь амыг жимээгээд гэт дуусгаад маш гоё тарих толгоо ингэж дүүрч өгдөг байгаа. За тэгээд дараа нь та ажиглаад үзэхэр их тийм гоё бит таата мэтрэмж үүснэ. За одоо бүгдээрээ нэг амьсгал авч гаргаад дахиад амьсгал авч гарахтаа ом тарина уушээ. За хамтдаа амьсгал авцгаая.
хүүхдийн гүнзгий амьсгал авч гаргаад тэгээд өөрт үсэж байгаа мэдрэмжийг сайхан ажиглаад үзээрэй. Авианы хүч биднийг маш сайхан тайвшруулж, тайтаруулж, аюу гой цэнэглэж өгч байгаа. Тийм болохоор та бүхэн энэ ом авиаг хичээлийн төгсгөлд уншаад их сайхан байдаг. Хичээлээ төгсгчөө сайхан сууж агаад, заримдаа сэтгэл санаа тогтохгүй байхт ч юм уу, ом гэсэн авиаг ингээд сайхан суудлыг гой цих идэвхтэй болгож өгч байгаад тэгээд ом авиаг уншаад үзээрэй. За сайхан ердийн гүнзгий амьсгал авч гаргаад хоёр гарыг хавсраад зүрхэн төшөөнө авчирч тавь. За тэгээ та бүхэн өнөөдөр хийсэн бүхэн тань хангалттай та өөрийнхөө бүх хүчийг дайчилж хангалттай хийсэн гэдэгтээ сайхан сэтгэл ханаад тэгээд өөрөө өөртөө талархаад тэгээд өнөөдрийг сайхан амарч өнгөрүүлээрэй. Хичээлдээ итгэвтэй оролцсон та бүхэдтэй баярлалаа. Танд амжилт төсөй. Намасте.